Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ хин бэ нэвтрүүлгийнхээ ээлж дугаараар иргэн уулзж байна. Өнгөрсөн дугаарынхаа зочны сонирхолтой ярилцлагыг үзэгчд маань тоглон сууж үлдсэн байх гэдэгт эргэлзэхгүй байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны хамарт би соёлын тэргүүний ажилтан дуучин Мөнх-Эрдэнэ буюу Мөөжиг. За тодруулж хэлэх юм бол манай Эрдэнэтийн FM радио тэгээ урлаг соёлынхны дунд бол Мөөжиг гэж нэрээрээ алдарсан. Тэгээд энэ уран бүтээлч залуутай олдож байна. Тэгэхээр Эрдэнэтийн радио 106.5-ын захирал ингээд Мөөжиг бас миний урилгыг хүлээн авч хүрэлцэн баярлалаа. Эрдэнэтчүүдийн өмнөөс энэ өдрийн энэ цаг мөчийн мэндийг хүргье. За, сайхан өдрийн мэндийг хүргэе. Танаа нэвтрүүлгийн хамт олон болон номлог үзүүлж байгаа нийт эрдэнэтчүүдтэй энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За, Мөөжигийн хувьд бол Эрдэнэтийн унгуу хөвгт. Нөгөө хаан төрсөн бэ энтер гэж асуух бол одоо илүү цолчлоо. Нэвтрүүлгийн маань асуулт. Тэгэхээр яг ээж аавтай нь Эрдэнэтэй айлуулж исэн түүхийг бас хуваалцсан сонирн баг. Мөөжиг бол одоо Эрдэнэтэд яг төрсөн одоо унгуу хөвгтийн нэг шүү дээ. Тийм, би бол яг Эрдэнэт хотод төрсөн. Манай аав ээж хоёр маань бол аав маань бол Говьлтай, ээж маань Төв аймгийн хүн байсан. Тэгээд ээж аав хоёр маань бол тухайн үед нөгөө Эрдэнэт дөнгөж байгуулагдчих үед залуучууд илгээлтээр ирж байсан шүү дээ, тий. Тэгэхэд манай Говьлтаагаас ирэл ээж маань Төв аймгаас ирээд хоёулаа нөгөө сургуулиудад төгсгөөсөн. Тэгээд аав маань яг жолоочоор Эрдэнэт үйлдвэр хийж ажиллаад ээж маань болохоор эмчийн одоо юугаар эмчээр ирж одоо Эрдэнэт хотод илгээлтээр ирж анхдагчд болж яг үйлдвэрийн бүтээн байгуулалтанд гараа орцож яг явж байгаа. Эрдэнэтэд гэр бүл болцгоо тэгээд Эрдэнэтийн одоо айл болсон гэдэг. Хоёр талаас ирээд тэгээд Эрдэнэтэй айл болоод явсан гэхээр Эрдэнэтэд жан гэдэг. Тэгээд би төрсэн байх нэ гэдэг. Тэгээд би төрсэн гэдэг. Манай ихч бас байгаа ихчүүд хоёр маань. Хоёлаа юу? Тий, хоёлаа. Айлын баг, айлын ганцгүй. Тий. Одоо ингээд Мөөжиг зүгээр бага насаа дурсаач ингээл Эрдэнэтийн өвгтүүд чинь Орос шоколадтай тий гоё цэвэрхэн гоё хотод амьдарч байсан ингээл ярьдаг. Би бол 10 жил Эрдэнэтэд байгаагүй. Гэхдээ 10 жил Эрдэнэтэд төгссөн залуучууд бол Эрдэнэтийн тухай гоё төгсөмжүүд байдаг. Тэр нь бага нас хэрхэн өнгөрсөн? Ер нь бид нарын бага нас чи яг л нөгөө нэг байрныхаа гадаа бүгд тоглолцоогоол тэгэл баавгаан чихтэл тий тэгэл гүтэг матагтаал эрэгтэй хүмүүс нь чавхаар тоглоол, санкатгаар тоглоол. Санкатик гэдэг нэг тийм дөрвөн шааригтай модоор ингэж хийж аваад яг нэг тийм тоглоом байдаг гэсэн шүү дээ. Тэгээд дээр нь суугаад нэг нь суугаад нөгөөх нь алталтанд хүрж байгаа алталтан загсан хүмүүс ингэж яадаг. Тэгэл тиймэрхүү юм дээр тоглоол яг байрныхаа гадаа л юм тэгэл бид нар ч тоглож өсгөөс. Гэхдээ миний хувьд бол нөгөө нэг би ч хотод сурч байсан. Хотод хараагаа хүмүүсийн сургууль 8 жил би ч оюутан шиг суурлаа ш 1-8 дараа. Тэгээд амралтаараа л ирдэг. Тэгээд амралтаараа ирээл би чинь жоохон бахтай их дугуй ундаг. Тэгээд 100 мөн бол дугуйгаас цац ирээл газ дугуйгаа хийж мэл юм амжилж авал тэгээд гарна. Тэгээд байрны маань хүмүүс ирсэн үү гэх тэгээд бөөнөрөө ирж тийшээ бид нар чинь нөгөө жоохон бахтай айгүйх заагт хийж яадаг байлаа. Тэгээд заагтныхаа хоолнд нөгөө гокийн тийшээ амьд хоолнд явна гэдэг бөөнөрөө дугуйтай 2-2-оос унталтаж авал тэгээд доошоо бараг 10-аад хүүхэд явдаг. Тэгээд очивол заагсны тийм амьд хоол авчирч тэр яадаг. Тэгээд ийштэйш айгүйх дугуйтайгаа айгүйх байрныхаа хүүхдүүдтэй явдаг гэсэн хоол. Тэр үед ч нөгөө машин тэрэгч баг байсан. Тэгээд замаа марч гайгүйсэн. Одооныхад бол тэгж олон 5-6 дугуйтай хүүхд тэг замаар явах хөдөлгөөн жоохон одоо хэцүүштэй. Зориултын дугуйн замаа байхгүй болох ч. Тэр утгаараа. Мөөжигийн дуу хоолой ер нь наавтайгаа адилхан уу, ээжтэйгээ адилхан уу? Их гоё тийм. Одоо аав маань ээж маань л ер нь жоохон юм жоохон гоё ярьж хөөрдөг юм гэдэг чинь. Манай аав бол жоохон дуугаа дөө. Тий. Хоолойны өнгөх гоё гэдэг чинь Мөөжигийн тий. Одоо эсвэл бид нар ийм ойр болоод идэх ч юм ингээл хаанч Мөөжигийн хоолойг ингээл таньдаг. Эрдэнэтийн дуу хоолой гэдэг шиг FM-ийн нэрсгээл болчих гэдэг шүү дээ. Дуу хоолой гэдэг шиг яг тийм санагддаг шүү. Одоо Орхон аймагт чинь нөгөө нэг хараагүй хүчний холбоо гэж байгаа тий. Мөөжиг чинь. Тийм би одоо 2010 оноос хойш одоо 8-9 оноос хойш нөө Орхон аймгийн хараагүй хүчний холбооны тэргүүнийг гээд одоо бараг 10 жил болж байгаа юм биш тий. Юун дөр харааны бэрхшээлтэй иргэд нэмэгдэж байна уу? Ерөнхийдөө бол бас л яг л ижлэхэндээ нэмэгдэж
чинь бас хасагдж чинь хурцууд нь хасагдаад тэгэл сүүлд бол ер нь одоо өсвөр насныхан тиймэрхүү хүүхдүүд аягүй их нэмэгдэж байна. Яг тэгэхээр нэг утас компьютер энэ их үзэл дэлгэцсэн юунд их ойрхон байдгаас болоод шил зүүдэг хүүхдүүд аягүй их болж байна. Тийм. Тэр утгаар нь нэмэгдэх хандлага ажиглагдаж байна. Харооны бэрхшээл бол бас л анхаарах ёстой салбарын нэг шүү дээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд дундаа бас заримдаа нэг хайхрахгүй орхиод байгаа юм шиг санагддаг байхгүй. Тэр гэдэг утгаар нөлөө ач холбогдол өгдөг. Тийм, уул нь хөгжлийн бэрхшээлтэй гэдэг дотор ч нь тэгэл сонсголын бэрхшээл, харааны бэрхшээл, тулгуур эртний гэл ингээл зөндөө олон багч зөвхөн хөгжлийн бэрхшээлтэйг хүмүүсийн ойлгоцсон зүгээр одоо нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн зориулсан нэг дид бүтц хийчихээ гингүүтээ зөвхөн тэрэгцтэй хүний нэг налуу зам хийгээч тэгэл болоо. Тэгээ тэрийг хөгжлийн бэрхшээлтэй иргэд дээлтэй юм хийсэн гэж ярьдаг. Тийм, нэг тийм нийтлэг жишээ байгаа шүү тий. Тийм байгаа. Тэгээ тэр нь өөрөө тэр хийсэн бас одоо яг тэрэгцтэй хүнд зориулж хийсэн зам нь бас өөрөө нөгөө нэг стандартын дагуу байхаас байхгүй нь маш их баг жишээ нэг. Тийм. Одоо шинэ тэрэгцтэй хүн чинь өөрөө нөгөө тэрэгцээр гарахад тэр чинь одоо налууны бас стандарт гэж байх хэрэгтэй байхгүй. Тэр нь бүр маш огцсон юм тэр өндөр. Тэгмээ тэр тэрэгцтэй хүн байтугай зүгээр хөлтэй хүн ч гарахад баг л нэрч хүмүүс тийм юм. Шууд шулуун хийцэн байт юм л ихэнх газрууд тийм. Хоёлаа ханыхаа тухай, гэр бүлийнхаа тухай яриа л да. Тэгэхээр одоо гэр бүл болоод хэдэн жил болж байна? Хоёр сайхан хүүтэй шүү дээ, тий. Бид хоёр ч 10 дугаар ангидаа үерхэж эхлээл тэгэл үерхэж гиснээс хойш тэгэл байж байгаа л сүүлдээ гэр бүл болоод ингээд одоо 17 жил болж байна. Танилцсанаас хойш тэгээд одоо хоёр сайхан хүүтэй. Манай хүн ч бас л Эрдэнэтийн онгон хүүхэд Эрдэнэт хотод төрсэн. Тийм. Ээжаавуу ментор бүглэг Эрдэнэтийн бас л нөгөө үйлдвэрт энэ төр ажиллаж байсан хүмүүс өдөг. Би нөгөө 8 жилд хотод 8 дугаар анги хүртлээр сурчаад 9 дугаар ангид нөгөө 10 жилийн боловсролыг бүр эзэмшихийн тулд нөгөө 9 дугаар ангид Эрдэнэтэд ирж шилжиж орсон. Тэгэхдээ эхнэрийнхээ ангид орж дараал тэгэл ихнээс тэгээд танилцал. Тэгээд би тэр хайр дурлалын ч юм үүссэн байдаг. Тийм тэгээд үерхэж эхлэв. Айгу сайхан эмэгтэй байдаг гэл хүмүүсийг хүндэлдэг те. Тийм ер нь манай эхнэрийг ер нь хүн болол тэгээд угаасаа тэгэл ингийн хүний нүдээр харахад угаасаа тэгэл бахархгүй байхын аргагүй л таа гэсэн. А том хүн хэдэн настай? Одоо манай том ч 14 настай. Баг нь одоо 4 настай. Хоорондоо яг 10 жилийн зэрэг 10 насны зэрэг тий. Ер нь ави аяас бэ нэ хоёр хүүд. Манай томчуу уул нь цэцэрлэгтэй байхдаа дууны тэмцээнд одоо айгүй их орж медаль маш авдаг байсан юм айгүй. Тэгээд 1 2 дугаар анги мангад бас айгүй дуулж мод гэсэн. Тэг сүүлдээ дуулаа болсон шүү дээ. Гинт сонирхсан өөрчлөгдөж явцсан. Тэгээд жоох спорт хөөгөө явцсан. Би сая нэг 100 бас нэг энэ нэг Эрдэнэтэд нэг хараагчдын бас нэг багийн спорт байдаг шүү дээ. Хонхол бөмбөг гэдэг нэг тийм волейбол гэдэг олон улсын хэлгийн олимпийн төрөл болоод орсон тийм байдаг. Тэрийг Эрдэнэтэд бис улсын аваргын зохион байгуулсан 21 аймаг Улаанбаатарын 6 дүүргээс ирж оролцсон баггүй. 150 60-аар тамирчид. Тэнд манай өвчин Эрдэнэтээс эрэгтэйчүүдийн багт надтай хамт нэг багт орж тогсон шүү дээ. Мундаг байна. Тийм л том болчих. Одоо яг ингээд урлагийн салбарын тухай яриа л да. Мөөжиг бол урлагийн салбарын нэг төлөөлөл, хэвлэлийн салбарын бас нэг төлөөлөл. За тэгээд нийгэмд үйлчлэх төрийн бас байгууллагуудын бас нэг төлөөлөл те. Ингээ явахаар зүгээр яг өнөөдөр ингээд урлагийн салбарыг харж ахт манай Эрдэнэтээр аваад үзэхэд л шүү дээ зөвхөн. Хуучин чинь бид нар ингээд за 10 жилийн өмнөхтөө ингээд харьцуулж ярих юм бол энд бас ингээд уралдаан тэмцээн олон үйл ажиллагаанууд явдаг, буцалдаг байсан юм болов уу гэж хардгийн. Залуучуудыг урлаг руу, спорт руу янз бүрийн олон зүйл рүү ингээд аюугаа урайлан дууддаг, бас тэнд итгэвтэй ч гэх юм уу. Магадгүй ерөөсөө урлагийн салбар тэр үед их гоё буцалдаг байсан юм шиг байна. Одоо ингээд сошиал ч гэдэг юм өөр захин ментор гэдэг ингээд нөлөөлж байгаа зүйлүүд байгаа ахaltaа. Гэхдээ л урлагийн салбарын Эрдэнэтийн их тодтолтой уран бүтээлчд маань их цөөрөөд байгаа юм шиг зүгээр миний л хувьд санагдаад байгаа. Яг халуун таванд нь буцалж байгаа үний хувьд энэ мөөжиг юу гэж дүгнж харж байна. Ер нь тухайн үед бол одоо бид нарыг яг хүүхэд байхс ч гэдэг юм уу те 20 март одоо шууж явж байхад бол Эрдэнэт хотод урлагийн
салбар бол ер нь маш хүчтэй байсан. Олон хамтлагдуучид, олон урамтээлчид урамтээлээ хийх гэж одоо хүсдэг. Уралдаан тэмцээнд их ордог. Тэгээд хамтлагууд ч ихээр бий болж байсан. Тэгээд тэрийгээ дагаад студиуд ч маш их ингээд одоо хоорондоо өрсөлдөөн гэл ингээд олон зүйлүүд байсан л да. Тэгээд тэрийгээ дагаад айгүй хөгжижсэн. Тэгээд тэр гарч ирсэн хамтлагуудаа ч гэсэн хүүхэд залуучууд нь их гоё сонсдог, дэмждэг, тоглолт нь болохоор очиж үздэг тийм байсан. Одоо зөвхөн сүүлийн үед бол яг нөгөө уур амьсгал өөр байсан байхгүй тийм уур амьсгал өөр маш гоё амьд байсан байхгүй. Одоо сүүлийн үед бол яг сошиал хөгжиж байгаагаар бол нэг талаараа сайн боловч бас нөгөө талаараа нөгөө хүүхэд жоохон муу одоо юу бол бас байгаад байгаа байхгүй. Амьд харилцаа байхгүй болж байна. Зүгээр үзхийг хүссэн юугаа ч хамаагүй одоо сайн мууныг мууны одоо юугүйгээр те цензургүйгээр дуртайгаа үзэж чинь шүүлтүргүйгээр үзэж чинь тийм болохоор тэгэл ер нь тэр үеийнхийг бодвол одоо жоохон Эрдэнэ хотын маань урлагийн одоо юу гэдгийг юу жоохон намж юм болсон. Гэхдээ ер нь бол одоо бол тэгээд урлаг урамтэл бас хийж байгаа хүмүүс бас тодорхой хэмжээгээр одоо юма хийгээд хийхгүй тэгэл ингээд шууд цагийн нэг оюунд ингээд одоо нэг танаа нэвтрүүлэг гэж хин бэ гэдэг шиг тэгээд ачтал алга болох гээд байгаа байхгүй юм л хийж л авахгүй бол тэгвэл сайхан урамтэлчд бол одоо ингээд Эрдэнэтэд бол байгаад байгаа байхгүй чимээгүй л ингээд байгаад юм хийхгүй л байгаад байгаа болохоос тийм мундаг авьяастай тийм мундаг хүмүүс бол зөндөө шүү. Тэд яагаад ингээд энэ одоо эдийн засгийн чадамж юм уу эсвэл одоо нөхцөл байдал одоо тэдэнд бас юу гэдгийг яг мэргэжлийн урлагийн байгууллагт ажиллаа хийгээд тэрүүгээр олон түмэнд соёлын үрийг тариа явж байгаа хүмүүс бол нэг хэрэг тий зүгээр чөлөөт урамтэлч гэдэг юм уу одоо миний хувьд би ч юм бол чөлөөт урамтэлч болчихж байгаа байхгүй юу чөлөөт урамтэлчийн хувьд бол урлаг гэдэг бол бас нэг шоу гэдэг талаасаа бас тодорхой хэмжээний бизнесийн одоо тий бас юм чадамж одоо юу гэдгийг санхүү гэдэг ийм менежмент, маркетинг гэдэг энэ ч бүр юм шоу бизнес байж байгаа байхгүй бүхэлдээ. Жишээ нэг дуу гаргалаа гэхэд дуугаа Улаанбаатар хотод очиж бичүүлнэ, хэдэн төгрөгөөр бичүүлэх үү, тэ аяын хийлгэн, фонограмма хийлгэн, дараа нь хоолой бичлэг, тэгэл видео клип. За тэгээд бүхэлдээ гарцсан дуугаа дараа нь яаж хүмүүст хүргэхүү, маркетинг, менежмент гэл ингээл бүх юм айгүйх тийм юм шаардлагатай болцсон байгаа хөө өнөө цагт. Хуучин бол зөвхөн телевиз фэмээр цацгал бараг дуу хийж болдог байсан ч юм уу тэ. Одоо бол тухайн дуу хүргэхийн тулд YouTube-д яаж байршуулах ёстой юм, ямар суугт байршуулах ёстой юм, хэрэг одоо дагагчтай тийм сувг дээр дуугаа байршуулах ёстой юм. Тэргээл аюулгүй олон юм байдаг болсон байхгүй. Тэгэхээр даваануудтаас тийм болохоор өнөө цагт урамтэлч байж үлдэнэ гэдэг бол аюулгүй хөрөнгө мөнгө санхүү, менежмент маш олон юм шаардлагатай болсон байхгүй. Дээр биш зүгээр шууд ингээд цэжнийхээ пангаар шууд нэг дуу хийгээл сап гээл тэр нь ингээд кассетэн дээр бичигдэл наран тулаад харагдал хий туулдаг шиг өнгөрцөн. Тийм болохоор өнөөдөр юм бол аяг хэцүү. Өөр байгаа. Тийм өөр. Мөөжигийн зүгээр өнөөдөр яг өөртөө дотроо болон өөрийнхөө одоо юу гэдгийг ажлын ширээн дээр ч гэдэг юм ингээд тавьсан байгаа томоохон зорилго төлөвлөгөө юу байгаа вэ? Ер нь бол яг зүгээр ажлын маань хувьд гэх юм бол FM радиогийн салбарт гэх юм бол орон нутгийн FM радио гэдгийг миний хувьд бас одоо ингээд одоо телевизүүдийн хувьд ч гэсэн FM-үүдийн хувьд ч гэсэн ингээд нэг орон нутгийн телевиз гэж бай. За тэгэл олон нийтийнх те Улаанбаатар хотынх гэл энэ төр байна шүү дээ. Тэнгүүд манай Эрдэнэ хотод жишээ нь орон нутгийн FM бол яг ховорхон болчиход байгаа байхгүй юу? Эрдэнэ үйлдвэрийн маань манайх байна. За танах нэг байх нэг үе ингээд тэгээ үж ангууд дахиад Улаанбаатар хотын бас FM радионд үйл ажиллагаагаа Эрдэнэтэд явуулж байна те. Яг тэрнтэй адилхан миний хувьд орон нутгийнхаа FM-ийг бусад аймагуудад Улаанбаатар хотод гоо цацх юмсан гэж миний хувьд боддог. Интернетээр дамжуулаад те интернетийг ашиглаад бусад орон нутгуудад Эрдэнэтийн дуу хоолой радио ярьж байна гэл ингээд цацх юмсан гэж боддог. Тэрийг хийхин тулд мэдээж боловсон өвчин маш их шаардлагатай. Дээрээс нь маш олон төлөвлөгөө маркетинг бүх юм шаардлагатай. Тэднийгээ гоё ер нь дотороо төлөвлөж байгаа ямарс нэг хийж хэрэгжүүлэхийг хүсдэг те. Тийм FM радио бол уран бүтээлийн хувьд ханзаг бас дүүрэн байгаа шүү те. Уран бүтээлийн хувьд бол надад одоо
Улаанбаатартод мэдээж дахиад нэг тоглолтоо хийх хэрэгтэй. Яагаад гэвэл сая 15 он тоглосноос ч одоо би ингээд нэг хурдан юм шиг болцсон юм одоо ингээд 3 4 жил болчихж байгаа байхгүй. Тэгээ хүмүүс маань бас үзэж чадаагүй хүмүүс маш их үлдсэн байна. Тэгээд Улаанбаатар хотын одоо хүмүүстэй ингээд таарж хахад ер нь гудамжаар ингээд явж байгаа хүмүүс дахиж энэ тоглолт хийхгүй мó хизээ хийх вэ? Тэр их сайн айгүйх тийм ярьдаг. Тэрний бодлоор одоо нэг Улаанбаатар хоттой нэг сайхан тогломоор байна. Тийм Эрдэнэттэй ч гэсэн одоо бас нэг сайхан том тоглолтоо бас 50 мэдээж гэхдээ тэрний тулд бол маш олон сайхан ур мэдээлүүд олон сайхан одоо зүйлүүд хийжээж тэгснийхаа дараагаар хийх хэрэгтэй учраас ингээд ур мэдээл дээр л ер нь тулж ажиллаж байна да одоо. Мөөжиг юу амьдралаас авсан одоо тийм нэг баяр жаргал яг юу вэ? Ингээд мөөжиг хөглж идэг одоо зарлага тэмүүлийнхаа төлөө мацхад ингээд гоё урам ирчвч хайрлж идэг зүйл юу вэ? Миний гэр бүл байна да. Сайхан хань 2 хүү маань байна. Энийгээ бодохоор л ер нь амьдралд бол шантрахгүй одоо өшөө илүү хөдөлмөрлөж өшөө илүү одоо ихийг хийж бүтээх ёстой гэсэн тийм юм шүү. Цаанаас л төрдөө ш. Тийм тэгэл би ч нөгөө багтаа яг нөгөө аав ээж хоёр маань үйлдвэрт ажиллаж байгаад яг намайг 8 дугаар ангид хахад ээж маань өнгөрөөл аа маань 10 дугаар ангид хахад нэг 2 жилийн зайтай л хооронд өнгөрсөн баггүй хоорондоо. Тэгэл яг өнчи үлдээлэгчтэйгээ ингээл яг дөнгөж 10-аа төгсөөл их сургуульд орох хэрэгтэй мартаа. Тэгэл яг тэр үед ингээл хэцүү байх үед их нэртэйгээ үргэлжлэжсэн. Тэгэл ер нь тэрнээс хойш тэгэл амьдрал зүтгэсээр хаал ингээл болохоос нь болохгүй хүртэл янз бүрийн зүйлүүдийг дуулаад ингээл яваад одоо бол яг амьдралын сайхан урам амьдрах итгэл тэр сайхан баяр жаргалыг бол ер нь гэр бүлээс л ажил дээр их ажилдаа болж байгаа сайхан хариал сайхан гэртээ халуун талаар амьсгалтай хүүхдүүдтэйгээ бужигнаал те ингээд явах сайхан шүү. Сонирхол хобби бол мэдээж нэг уран бүтээлийн хүн чинь бол байнга л те шинэ зүйл эрэлхийлж идэх бах. Зүгээр ингээд нэг тийм одоо уран бүтээлч хүн өөрөө юунаас тийм одоо юу гэдэг чимдээ хүмүүс хэлдэг чинь онгодоо авдаг вэ гэдэг шиг. Онгод төрдөг вэ гэдэр гэж ярьдаг шүү дээ. Ер нь яг нэг дуу гаргачаад тухайн дуу маань хэр хүмүүст хүрж байгаагаас одоо шалтгаалж миний дараагийн уран бүтээл хийх онгод маань магадгүй төрдөг баг. Ер нь бол. Тэгэл одоо ингээл хамгийн анх жишээ нь би чи хамтлагаараа уран бүтээл төөрөвж байгаа л ганцаараа уран бүтээл төөрөвж эхлэнгүүтээ хамгийн их ус хайрын сарнаа гэдэг дууг л тухай дуулж үзье гэж бодож байсан. Тэгэл хайрын сарнаа гэдэг дуугаа гаргаад тэр маань хүмүүст бүр маш их таалагдаад бүр монголч гэхгүй баг өвөр Монголын телевизээр хүртэл өөртөө ярьцлага аваад өвөр Монголын телевизээр гаргаад үгийг нь тэр орчуулж марчуулаад урд мөрд нэлээд хэд болсон шүү. Тэгэл ингэнгүүт ч хүн ганцаараа уран бүтээл хийх гээд нөгөө жоохон айжсэн юм чинь те уран зориг аваад ингээд цаашдаа уран бүтээл хийх онгод шүү төрөөл ингээд юм хийх аюу тийм эрчүүчтэй болж байгаа байхгүй. Яг тэр шиг тухайн гаргасан дуу тухайн уран бүтээл маань хүмүүст хэр гоё хүрж хэр их хаалга ташилт авч ин те тэрүүгээс тэрнээсээ шалтгаалж ирсэн дараагийн уран бүтээлийг хийх юм маань ер нь төрдөг юм уу да бий болд юм уу да гэж би боддог шин. Нийгэм ер нь их бухимдалтай штэ тий. Тэгээд л одоо таксийн цугаал явж байгаа нэг тэр хэсэг минутанд хүн гоё FM радиогоор дуу сонсоод ч юм эсвэл нэг гоё үг сонсоод ч юм уу хаяа нэг төрхөн зурийнхаа одоо стресс бухимдал янз бүрийн зүйлээ тайлах. Дуу хуур гэдэг бол хүнийг уйлуулдаг, амьдруулдаг, жаргаадаг одоо тэг бүхэл гоё мэдрэмжийг өгдөг зүйл. Нийгэм өөрөө ингээд нэг тийм бас нэг нийтлэгээрээ тийм бухимдалтай болчихлоо л да. Энэ бүхэнд одоо та нар бас магадгүй нэгэн хэсгийг одоо тийм ээ аялгууд сайхан дуугаар магадгүй ингээд хүмүүсийг бас авч явдаг байх гэж би боддоо шүү дээ. Ер нь яг тийм шүү. Сэтгэлийн эрүүл мэндийг бол баг дуугаар өгч байгаа байхгүй тий. Тийм ер нь яг тийм хөгжим гэдэг өөрөө яг тийм байхгүй. Хөгжмийг сонсох тусам хүний ингээд бүр тайвширч идэг. Анхаарал төвлөрж идэг. Тэгтэл ингээд бүх юм ингээд дандаа сэргэж идэг. Тэгээд дээрэс нь энэ дэлхий дээр амьдарч байгаа 6 тэрбум хүн чинь өөрөө үндэстэн ястан тий хэл одоо ингээд одоо шашин соёл бүгд өөр боловч нэг л зүйл дээр тэр хүмүүс нэгдэж нэг л зүйлийг одоо тавихад тэр хүмүүс одоо бүгд аз жаргалтай болж тэр бол ерөөс дуу хөгжим гэдэг байхгүй хүмүүсийн хооронд нь холбож чадна. Тэ манай жишээ нь бид нар одоо гадаадын ямар нэг сайхан уран бүтээлийг сонсоод хэлийг ойлгохгүй ч гэсэн хүн ингээл уураад тийм яг тэр шиг тийм. Одоо манай Монголын
Дөхөө гэж хамтлаг одоо тий яаж одоо байлдан дагуулж ин нэрвэл яг дуу хөгжмийн гайхамшигын жишээ нь тэр байхгүй. Одоо яг мөөжийн баримталдаг өөртөө бас нэг хилдэг тийм зарчим юу вэ? Би нэг энэ данжин шугамдаа л явна шүү гэдэг. Ер нь бол гоё зүв байх юмсан л гэж аяг боддог. Ер нь олонтойгоо яваа хүн болвол тэгэл ер нь газардахгүй хал гэж би боддог шүү дээ. Ер нь олонтойгоо байх дуртай. Ер нь тэгээд ингээд нөгөө багасаа л яг гэр мэрээсээ хол байгаад сурцсан ч юм уу хүний нөгөө арга юмыг олох те ингээд хүнтэй тайхан байх ингээд нэг тиймэрхүү тал дээр нэлээд тэгэл гэрээсээ хол байснаас олно шүү дээ тийм үү. Ер нь л гоё хүн болгон тайтай харьцсан юмсан болж игэл нэг чаддаг юм байвал тусалчих юмсан те. Тэгэл эргээгээ дандаа нөгөө юм нэг сайхан юмны чи юм заавал ер нь эрдэм ч нэг жижигнээс ч гэсэн ингээл аюугаа те. Тийм болохоор ер нь тэгээд нэг буруу гიშгч юмсан сайхан зөв явах юмсан хүүхдүүдтэй одоо би чинь зөвхөн өөрөө биш те гэр бүл хүний эцэг болсон болохоор тэгэл араас хоёр хүүхэд бас ингээл үлгэлэр дөөрэж одоо ингэж амьдрах учраас тэгэл сайхан зөв байх юмсан гэж л ер нь боддог доо. Тийм. Ер нь тэгээд айхтар би өөртөө бол ийм амар зарчим амар ингэж үүсгэдэг. Ер нь зүгээр хүн буруу гიშгүй муу юм хийхгүй л явж байвал ер нь болох байх ч. Тэгэхгүй ингээл амар ингээ өөртөө нэг хитрхи одоо хүнд зориг ч гэдэг хитрхи хүнд юм тавьчаал тэрэндээ хүрэхгүй амар шамтраал тий. Тиймэрхүү тийм бухимдаал энэ төр амар хэцүү тийм хэцүү шүү дээ. Хантайгаа хамт нөгөө хүүгийнхаа төлөө тэмцэжсэн яг тэр үе одоо бодоход үнэхээр одоо нөгөө бас нэг гэр бүлүүдэд тийм ээ буран ингээд хүн өөрийнхөө үр хүүхдийн төлөө өөрийнхөө амьдралын төлөө ингээд зүтгэх ёстой шүү ч гэдэг юм уу эсвэл нөгөө талаараа бас нэг нийгэм цохилт өгсөн штэ тий яг ингээд гоё айгүй тийм сэтгэлийн айгүй өндөр төвчээртэйгээр тэнхээтэйгээр ингээд тэмцэжсэн одоо ингээд бас тэрийг хаяа боддөг штэ хоёрыг бид хоёр чинь анхныхаа хүүхдийг яг төрүүлчихэл тэгэл нүдэнд нөгөө нүдний хорт тав дээр илрэнгүүт тэгэл сандраал эмчтэй үзүүлэл ингээл тэгэл нүдийг нэг аваад үлдчих юмсан ингээл тухайд тэгсэн чинь Монголын эмчнэр чинь тухайд бол ус ямар ч боломж байхгүй ахваас өөрөө байхгүй. Эхнийх нь нүдэн ямар ч заавна. Тэгээ хоёр нүд нь бол зүгээр нөлөөлөхгүй ч магадгүй ш тухайд тэгж. Тэгэл аваад бид хоёр чинь тайван сайхан нэг нүдтэй миний өвчин байсан шүү дээ. Нэг нүдийг авцсан. Тэгээ нэг нүдтэйг нэг 3 наснаас хүртэл зүгээр ямар ч сайхан асуудал явуулж гинт нэг өдөр яг нөгөөх нь бас илэрэл. Тэгэл заастаа одоо л ахуулж өстө чадахгүй шүү хүүхдтэй өстө би өөрөө яаж зовж өсч ирлээ те тэгэл зүтгэцэн тэгэл за Монголд бол ямар ч хэмжлэг боломж авахгүй гадагшаа дотгошоо явж үзүүлгээ судалсаар байгаа. Тэгээ Бээжинд бид нэр 2 жил гаруй эмчилүүлээд дахиад энэ тгэг рүү бас очиж нэг хэдэн сар эмчилүүлээ. Тэгээ сүлдээ дийлгээ аваад ахуулсан. Тэг зүгээр нэг яг одоо илэгшигч гэдэг юм уу, бөөршөгч гэдэг юм уу те сольчдаг тийм одоо өвчин байсан бол бас гайгүй. Энэ нөгөө хорт тавдар тий аваад удах боломжтой. Хорт тавдар гэдэг өвчин ч өөрөө нөгөө байнгын давтамжтайгаар хим эмчилгээ хийж яадаг. Тэгж байгаа л нэг л одоо нэг хим эмчилгээний за нэг 21-с 28 хоногийн дараа ирээрэй гэсэн бол яг тэр хоногтоо л очихгүй болдгоо. Тэгсэн чинь бид нэр хамгийн сүүлд Бээжинд хийж байхдаа 21-с 28 хоногийн дараа ирээрэй гэсэн чинь эмчилгээний мөнгөгүй болоод 3 сарын дараа очиж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө бүр хавдар амар том өсөөд үржээд бүр дийлдэхэг болцсон юм. Тэгэл тгэг рүү яваад гэмтгэж зүйлдээ дийлээгүү дээ. Ер нь тэгэл хүн хүүхэд мөхт ингээд өвдөхөд хүний хайртай хүн өвдөхөд бол хамаг нэр төр хамаг одоо юу гэдгийг те бүх байдаг юм а шууд хүн хайж юм. Тийм шууд энэ чинь тавьдаг хамаагүй тэгэл ажилласаа ч шууд гарч байгаа юм чи ажилласаа гарч ил мөнгө хайж болохгүй бол цалин маань хизээч тэр хүүхдээ эмчилж хүрэхээргүй тэгэл гараал шууд хот руу очиод нэвтрүүлэгт ороод юу чадах вэ юу л ямар боломж бүгдийн нэр нь хийсэн. Тэгээд тэрний өвчнөд бол 3 настай хавдар илэрсэн хүүхэд маань 5-6 нас хүртэл бол харсан. 23 жил харсан. Тэгэл зүйлдээ дийлэгүүдээ алцчих өгдөг. Одоо ингээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөллүүд одоо нийгэмд үгээ хэлж эхэлж байна л та тийм ээ. Одоо болроо гэл эмэгтэйгийн хувьд бол сошиалд өөрөө маш зөрөгтэй одоо гарч ирж байгаа учраас тэнд байгаа хүндүр зүйлүүдийг олж тавиад байна. Нөгөө болроо ярьцлагадаа нэг хэлсэн байсан шүү дээ ингээл заримдаа Монголд төрсөндөө айгүй харамсдаг гэл. Мэдээж хайртай бүх хүмүүс маань энэ их орн
энд байгаа. Гэхдээ ингээд Монголын нийгэм бас нэг тийм үг хэлэх хүртэлх хэмжээнд авчиад байгаа юм шиг санагддаг шүү. Ер нь яг хөгжлийн бишэлтэйч гэлтгүү зүгээр энгийн иргэдчихсэн одоо ингээл амар их ер нь бухимдж штэ яагаад тэгэхээр ямар нэгэн одоо яг зөв зөвлөхийн төлөө зориод ингээд зүтгэхээр одоо маш удаанаар тий хүн амьдралд одоо хүссэн юмд маш удаанаар хүрч байна. А зүгээр бохироор ч юм уу одоо арай жоохон ингээд буруу замаар явах юм бол арай хурдан одоо амьдрал нь сайхан болдог ч юм уу эсвэл тий нэг бол. А эсвэл нөгөө талаараа ямар нэгэн жижигхэн зүйлд одоо орооцлоод ингээд хүн яхад энгийн иргэн бол маш одоо өндөр ялмал аваад ингэ явж байгаа нэ зүгээр мөнгөтэй хүмүүс болохоор нэг жижигхэн мянгууд одоо маш том буруу зүйлийг хийнгүүт тэр зүгээр ингэ байгаад байдаг ч юм уу те тэр зүгээр юм энгийн үзэгдэл болцсон угаасаа л ингэдэг шүү дээ ямар сандал нэг сайн нэг солонгосын энэ нэг юу болсон шүү дээ тэгсэн чинь одоо Монголд ингэсэн бол нэг ажилт нь одоо ажилласаа халагдсан байгаа тийм зүгээр баг л өнгөө шиг мэж байгаа угаасаа тийм ажилласаа халагдах байсан гэдэг тэр зүгээр ингэ хүмүүс одоо тэгтэрхий зүгээр энгийн юм шиг хүлээгээд авдаг болчих. Уул нь бол энэ бол одоо буруу зүйлийн төлөө хүн болгон дуурч ямар нэгэн одоо том зүйл хийж авахгүй бол за угаасаа л наадуулчих гэдэг дээ гэж бид нэр ингээл яваад бид нэр ингээл байгаа тань. Тэгэл нөгөө өмснөс айднэр угаасаа ингэж жаад марччих юм дөө гэдэг ч юм уу нэг иймэрхүү байдалтай болчихж байгаа байхгүй. Өөрөө хүүхдийн маань ирээдүйн асуудал бол одоо л гэдэг байгаа зү тий одоо л зэгцэлж авахгүй бол бидний хойч вэ гэдэг. Мөөжиг ингээд нэг тийм заримдаа ингээд нэг хүний тэгдэж нэг уулга алддаг шүү дээ ингээл. Яста нэрээ гэл. Тийм үе ирж ирсэн үү? Тийм үе ирлгүй яах вэ? Яста нэр яах вэ гэл тий. Зөндөө. Тэгэл шамтгаас гарахгүй. Яг одоо тийм одоо бүр сэтгэлээс гардгүй шамтчихээс үеиг үлстэй яг нэг хүүхдийн нүдийг ахуулах л байна. Яах вэ? Ахуулахгүй дахиад жоох имжлүүлээд үзэхгүй гэл имжлүүлж яйтал нь тарих руу нөлөөл хамгийн түрүүнд нөлөөлдөг байхгүй нүд чинь тарихтай ойрхон. Тэгээд тарих руу өсөрхийлэх юм бол шууд хүүхдээгээд үхэх аюултай болдог байхгүй. Тэгэл яах вэ? Ахуулах уу? Дахиад жоох имжлүүлэх үү? Яах уу гэл тэгэл эмч нартайгаа зөвлөлдөл эндгийн нөгөө эмч нартайгаа зөвлөлдөл Монголын их нэлхсийн эмч нартай зөвлөлдөл тэгэл яг хамгийн сүүлд ахуулж байхад л тэр л зүйтэй хамгийн хэцээс. Урлагийнхан саяас ер нь жоохон хатуу жил байна гэж хэлж штт тийм ээ. Хамгийн сүүлд хэд л манай Эрдэнэтийн маань Эрдэнэтээр бас агуулдаг шүү дээ. Тэлгаач мөнгө шаагийн хувьд бол Мөөжигийн хувьд бас гашуудсан баг. Тэглээ хаа. Бид хоёр ч бас ойроосон. Ер нь энэ жил нэг тэгээд ч байгаа хүмүүсүүд бид нэр хитрхийг анзаараад байгаа юм. Ер нь залуучууд айгүйх санаа өнгөрлөө. Тэгээ урлагийн мундаг хүмүүс бас айгүйх өнгөрлөөс санаа энэ жил. Тэгээд одоо талигч шагаах маань надад нэг дуу өгч ирсэн юм аа. За. Нандин гэдэг нэг гэр бүлийн ханийн тухай дуу. Нодлон би нэг 11 сарын 17-нд тоглолттой байсан шүү дээ. Тий. Тэгэхэд шагаах маань ирсэн шүү дээ. Тоглолтын дээр маань ирж айдуугаар өгсөн. Тэгэхдээ амлсан байхгүй танаа ихнэр өстө мундаг сайхан ингээл те бас яг нэг чинь ярдгийл ярихгүй юу те манай Монголын бүгд л ингээл өстө мундаг бахархдаг. Тэгээ би танаа ихнэр зориулсан нэг ханийн тухай дуу зохиож өгнө гэдээ ярьжсэн. Тэгээ Нандин гэдэг нэг тийм ханийн тухай дуу надад өгөөд тэгээ тэрийг нь одоо би аяыг нь хэлгэцэн. Тэгээд удахгүй дуу болж гарна да. Тийм гайхалтай сайхан дуу гэр бүлийн хайртай хосууд нэг хүндэтгсэн тийм сайхан уран бүтээл. Гарна да. Ахаа үлдээс уран бүтээлээс амьдруулна да тий. Хэлэх дуртай үг нь юу вэ? Мөөжгийн. За яг нэг нэгэнд хилчдэг ч юм уу те ингээд амнаас гардаг ягаад чи нэг тийм нэг өөрт нэг ойр нэг дуртай үг гэдэг штеп. Ер нь бол миний хувьд бол ер нь өөртөө ихтэй байх л ер нь хамгийн гой чанар. Хүмүүс амар өөртөө ихтгэлгүй байдаг шүү дээ. Тэгэл хэлэхэд бол би өөртөө ихтэй чи чадсан шүү дээ те. Нэг тэгжил зоригжуулах юм дуртай та хэлэх дуртай та өөртөө ихтэй бай. Турмтгаар ярьжсэн шүү дээ. Эрдэнэтийн маань урлагийн салбар ингээд бас нэг үеэд аваад дараагийн үе дээр эрэхтэй нэг жоохон уналтын байдал руу ингээд бид нэг жоохон хазаагаад байна уу даа гэх тээ. Урлагийн салбар одоо зөвлөл гэж байгуулагдлаа. Эрдэнэтээс төрж гарч байгаа уран бүтээлч залуучууд ер нь бид нар яаж дэмжих юм. Нөгөө л нэг үйлдвэрээ бараадаа л тээ. Цаахан уран бүтээл хийчихсэн залуучууд маань үйлдвэртэл орчвол бас нэг цалин сайтай юм, хангам сайтай юм уу гэдээ явж тохиолдлууд асар их байна шүү дээ.
Тэгэл аль нэг цэгт нь ороод нөгөө урлагийн арга хэмжээнд нь оролцож байгаа залуучуудтай би бол их таарлтдаг. Хараад хахад спортынхан ч тэр урлагийнхан ч тэр ер нь л ингээл үйлдвэрлэл орсон байх жишээ нь. Тэгээ яг үйлдвэр дагсан хот гэдэг утгаараа тийм байж болно. Гэхдээ одоо бид нар залуу хойч үе энэ урлаг туртаа олгох нөгөө тэр сайхан дуу хуурыг очиод үздэг болгохын тулд юу хийх юм бэ? Одоо та нарын хувьд бол бас л урлагийнхнаа ярьдаг л сэдв баг гэж бодож байна. Ер нь бол одоо яг нэг эрдэнэт маань урлагийн хүмүүс ингээл таарахаараа бид нэр нэгдэх хэрэгтэй, юм ярих хэрэгтэй, дуугар хэрэгтэй ч гэдэг юм уу те. Ямар нэгэн шинжилт хийх хэрэгтэй гэж байнга ярьж байна. Энийний тулд юу дутагдж байгаа юм гэхээр миний хувьд бол жоохон бодлого дутагдж байна. Төр засгийн бодлого те. Шат чатны одоо тийм бодлого дутагдж байна. Боловсролын байгууллагаас ч тэр төр засгаас ч тэр те. Бид нар чинь нэгдэг байхгүй. Одоо шин за аймагаас том байгуулж байгаа ч юм уу эрдэнэтэд болж байгаа хэмжээнд тэр дуулах гэхээр маш хямдхан үнээр бид нарыг дуулуулах гэдэг. Тэгэнгүүт чинь бид нар ингээд бид нарт болж байгаа хэцүү шүү дээ. Аль болох бидний урам төлийг одоо үнэлээд те. Тухайн дуулдаг үнэ хашаад нь дуулуулдаг ч юм уу. Тэд нарыг нь ингээд дэмжиж одоо дуулуулах юм бол тэд нар чинь тэр одоо шин газар одоо ямар нэгэн зүйл дээр дуулчаа тэр мөнгөөр эргээгээд тэд нар чинь өөрсдөө чанартай урамтай гарна те. Тийм байхгүй. Улаанбаатарт бол зүгээр одоо шин дуулахад бол гайгүй одоо хэлсэн үнээрээ би ингээд дуулчаад тахад эрдэнэт тэгэхээр л төсөв мөнгө хэцүү байна юм байна тийм байна ингээд баг дуулгээл ингэдэг. Энэ хамгийн ихний наазахын асуудал байхгүй. Энийгээ бид нэр өөрчлөх хэрэгтэй. Тэгэхгүй яг ингээд Улаанбаатар хотын одоо урам тестийг авчирхаар баахан мөнгө төлөөл авчраад тэднээс өчнөө мөнгө өрдөг. Яг эрдэнэт тийм байдгаа бардаг гэнэ. Яг эрдэнэтийн урам тестийг оруулах болохоор маш бага мөнгө төлөвлөчөөл тэгэл яг ийм л байгаа даа маяг. Энд нь л одоо ингээд багтаал ингээд хэдүүл бараг нэг 50 100 муу ч гэдэг юм уу тий. Дуулчих гайл. Тийм дуулчих гайл ингээд ингэдэг. Одоо тэгтээ яг сүүлийн үед бол бас гайгүй болж байна. Яг тэр юм дээр бол хатуу байр суурьтай байхаас хэрэгтэй юм шиг. Хатуу байр суурьтай байх хэрэгтэй. Тэгэхгүй тэгэл хийсэн үнд нь очиод гуйгаад дуулаад байдаг бол адилхан бол би нэг үйлдвэрийн арга хэмжээндээр дуулсан. Захирлуудын ерөнхий захирлуудын шинжилтээр. Тэгэхэд бол би сая төгрөгөөр айлтан дуулсан. Тэгэхэд бол надад бол зүгээр л бас яг л гой миний үг үнэлээд ингээд дуулуулж байна. Тэгэл камертоны болд ах чинь нэг дууга 3 саяар дуулж байгаа тэрэн дээр. Тэгэхэд би тэр үний хажууд нэг дууга 500 мянгаар дуулаад 2 дуу дуулаад сая төгрөгөөр дуулаад гарч иж байгаа. Тэгэхэд бол тэр чинь надад бол урамтэлийн үнэхээр том дим байгаа байхгүй. Яг л хэлсэн үнд маань ингээд дуулуулаад тэрийг хүн чинь хаваад ингээд урамтэлээ хийгээл. Ер нь бол нэг тодорхой хэмжээний бас бодлого баймаар байна. Шинэ жил наадам гээл те. Хоёрхан баяртай юм шиг. Тийм тэгэл тэрэн дээрээ л нэг жоохон ингээд нэг жоохон урамтэлтэй ингэдэг. Ер нь бол зүгээр энэ хүмүүсийг төвчүүлэхийн тулд гэсэн хуучных шиг нэг тийм баг одоо уралдаан тэмцээн ч гэдэг юм уу хотод бол одоо дээр рок попынх нэг дөнгөж гарч ирж байгаа үед тэднийг хурцлахын тулд пентатоник гээл тэмцээн бол юу уралдаан наадам болдгоо л байсан шүү дээ. Тэрэндээ бүх одоогийн энэ мундаг том нэртэй хамтлагч дуучид бүгд орцгоо шилдэг дебютэрийн тэрэгэл ингээл өрсөлддөг тэрүүгээр тэрнээс нь гой гой урамтэлүүд төрж яадаг хүмүүс төрж яадаг. Тийм юу ч гэсэн манай Эрдэнэт хотын одоо нэг урам тестийн дунд байх хэрэгтэй байхгүй. Тодорхой хэмжээний оны шилдэгүүдээ нэг шалгаруулцдаг тийм өнгөрсөн оны шилдэг цомог, өнгөрсөн оны шилдэг дуу, өнгөрсөн оны шилдэг видео клип гэж яагаад урам тестийн дунд Эрдэнэт хотод тийм байж болохгүй гэж тэ. Тэгэх юм бол тэрийг одоо чи нэг тийм хийгээл тэрийг сурталчлаад бүх телевизүүдээр ингээл хүргээл ингээд бол хүмүүс нөгөө тийм маркетинг хийх хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол нэг урам тэлүүдийг ч гэсэн хүмүүс хүлээж авна, сонссоо дуртай болно янз бүр байхгүй. Эрдэнэтийн уран бүтээлчдийг уусаа тэгдэг шүү дээ. Нөгөө жүжигчин ундрмаач гэдэг юм уу те. Хэсэгэн зур байсан ганц нэг уран бүтээлчүүдийг л өмчлөөл манай Эрдэнэтийнх гэдэг болохоос биш. Яг Мөөжиг шиг ингээд унган уран бүтээлч их юм бол үнэхээр одоо өмчлөө шүү дээ те. Гэтэл заримдаа бол надад яг тэгж санагддаг байхгүй ингээд сүнс хамтлаг те. 3 бүдүүн гэлдэг чинь гэтэл яг одоо Эрдэнэтийн одоо унган гэх юм одоо яг Эрдэнэт гээд өмчлөх тийм уран бүтээлчд бол бид нар бас авч үлдэх гэдэг юм уу те. Тэднэрээ ингээд хизээд ингээд нэг тийм гоё нүүр дахалж авдаг ч гэдэм үү тийм болох хэвээр учраас нөгөө бодлого гэдэг юм хэрэгтэй ах л та. Тэгээ ямар нэгэн байдлаар бол бодлого бол маш хэрэгтэй мэлээ ер нь бол. Гэхдээ бол бид нар ч өөрсдөө одоо шин миний хувьд бол яг Эрдэнэтийн би дуучин ингээл Эрдэнэтийн Мөөжиг гэдэг бол Улаанбаатар хотынхан маань одоо урлагийнхан ч гэдэг юм уу хүмүүс ингээд Эрдэнэтээс юм дуучин гэж амтахгүй мөртлөө манай Эрдэнэт хотод бол яг тэр тал дээр бол жоохон бага гэх юм уу да тийм. Ер нь
Улаанбаатарын одоо урлагийг хүлээж авч байгаа залуучуудын сэтгэлгээч гэдэг юм уу те. Дархных, эрдэнтийнх ер нь бүгд ондоо шүү. Өдөөнийх ингээд бүгд хоорондоо шал өөр. Мөөжиг нөгөө би тийг сонсч байсан л та. Хүнийг ингээд шууд дуу хоолойгоор аягүй урдан таньдаг. Тэгэл мэдлэхэд өө тэр энийн ингээл мэддэг гэл хүмүүс аягүй хэтгдэм билээ. Тэр нэг тийм хүний юу байна уу? Тэр одоо яг нэг хараг үнэл юу бах л та. Чихэн бүр нүд болцсон ч гэдэг юм үү те. Сонсгол нь илүү сайн хөгжсөн. Тэгэл тухайн хүнийг нөгөө дуу хоолойгоор нь цээжилсэн. Тэгэл мэдлэхэд шууд тэр байна гэж мэдчихдэг. Гэхдээ заримдаа бол годон жудамжаар ингээд яарс марцсан ч явж явах үед ч юм уу хүн тийм мэдлээд өнгөрөхөд юу лээ гэж дотроо бодоод өнгөрөх хүн байдаг шүү дээ. Сайн үгэл өнгөрч байгаа тэр хүн хооронд хинбэ гэж чадахгүй тэгэл өнгөрдөг үзэндээ байдаг шүү дээ. Нөгөө рекламын хоолоо уншдаг шүү дээ тий. Тэгэхэд бол мууж ингээд шууд текст нь ингээд байж шүү дээ. Тэгэхэд яг мөрөөр нь ингээд яг олоод уншдаг байгаа байхгүй. Рекламын текстийг одоо би сүүлд бол гар утсан дээрээ л их сайхан авчиж байна дөө. Тэгэл авч байгаа л уншиж байгаа л тэгээд. Тэгэл бичээл найруулаад хүмүүсийн өгсөн текстийг өөрөө боловсруулаад боловсруулна өөрөө толгой дотор боловсруулж. Одоо хардаг хүн чинь ингэдэм байл л да бичиж жагаад найруулж байгаа тэрийг бичиж жагаад ингэдэм. Би бол шууд толгойн дотор найруулдаг байхгүй. Хүн ингээл бүх мэдээлэл за одоо шинэ реклам хийх гэж байгаа хүн чинь шууд найруулж надад өгөхгүй шүү дээ. Бүх мэдээлэл өгч чинь за утасны дугаар муур хаяа ингээл бүх хамаагүй бичиж шүү дээ нэрээ тэгэл тэрийг бүгдийг бичснийг биччихгээ гэж хамаагүй бичүүлж байгаа л тэгээ бүгдийг өөрөө уншаал утсан дээр Facebook чатаар ч юм авчин тэгээ тэрийг нь уншиж байгаа л толгойн дотор сайхан найруулж байгаа тэгэл эвлүүлээл уншина шүү дээ. Гэхдээ бас мундаг чадвар шүү тий. Тэгээ одоо сүүлийн үед хотоос урамтэлч дуурчид их реклама хийлэгдэг болж байна. Тэгээд та өөрөө мэдээлэл хийчихээ ерөнхий мэдээлэл та яг нэг гоё ингэж хийцтэй гэж ингэдэг явц. Бүр амарчлаа доо. Тий. Та угаасаа мэдэн штэ гоё хийчээрэй гэлээ. Тийм та өөрөө мэдээлэл гээл хийчих. Одоо хүнтэй ямар сургуульд явдаг вэ? Энгийн сургууль уу эсвэл харамны бэрхшээлтэй хүүхдүүдийн сургуульд явж байна? Манай хөө харааны бэрхшээлтэй хүүхдийн 116 дугаар сургуульд хотод сурж байгаа. Улаанбаатар хотод сурж байгаа. Яг наад чиг оюутан. 1-ээс 8 дугаар ангирт сурж байсан шиг одоо яг адилхан тэгэл хотод сураад дотоороор нь байгаа. Тэгээ амралтаараа сурагчдын амралтаар ирж амарна, зуны амралтаар амарна. Гэртээ ирж амарна. Бусд үед хичээлдээ суралцсан тийм. Тийм бусд үед хотод сурна. Гэхдээ одоо бол хуулиараа бол одоо боловсролын хуулиараа манай хүүхэд одоо шинэ Эрдэнэтэд амьдардаг бол тухайн яг Эрдэнэтийн орчинд сурах боломжтой болсон. Суралцах юм бол одоо тухайн сургууль нь өөртөө тэр хүүхдийн сурах орчинг бүрдүүлэх тийм үүрэгтэй болсон байгаа даа. Гэхдээ хамгийн гол нь одоо яг би хүүхдээ авчираад энд Эрдэнэтэд сургая гэхээр нөгөө боловсон хүчний тэд нар маань хэр хугацаанд бэлдэх хүлээ, мэрэгших хүлээ. Тэгэл нөгөө хүүхдүүдийн ангийнх нь яаж хүлээж авах хүлээ, яах хүлээ гэдэг юм олон асуудлууд байгаа учраас тэр жоохон цэцэсний дараа гарч гэдэг юм уу хүүхдээ энд авчир сургах уулын бодол байна. Одоо өөр манай хүүхд чинь дуундаг болохоор тэгээд жоохон ахлах анги маань орох орч юм нааш нь бас гэрийн хажууд ойрхон байлуул намаарл. Хүүтэйгээ мөрөөдлийнхэн тухай ярилцгаа ирээдүйн төлөө ярилцлага чөлөөтэй ярина. Манай хүмүүс ч гэсэн ер нь сайхан яриа шүү. Жохон махтаа бол анаа гэж эхлээ цагдаа болно гэдэг байлаа шүү дээ. Тэгэл чи харахгүй жаа цагдаа болохыг гэж хэлж болохгүй шүү. Тэгээд аав нь чинь цагдаа болох байх юм чи мундаг юм чинь тэгээд жохон байж. Тэгээ одоо бол манай хүүхэд бол ер нь тэгэл байж гал би ер нь тийм болвол яах вэ? Ийм болвол яах вэ гэж бид нэр ярилцсан. Тэгэл ээж аавтайгаа бид гурав ярилцаал. Гэтэ би ер нь зүгээр бодож байгаа зүгээр хүүхдээр нь одоо хараг үний хамгийн айтайхан юм хийж чадж байгаа тий амьдрал аваад явчих хэмжээний юм бол барай заслын чиглэлээр хүүхдээ сургатай юм л гэж бодоод байгаа шүү дээ Японд. Тийм тэгэл өөртөө нь ярихаар би чадах болвол гэдэг. Тэгэл нэг ихлэ Японоос сайн сурч Японоос сурчих юм бол дараа нь асуудал өгч тэгэл боломж олдно гэдэг. Тийм боломж олдно. Ер нь хүүхдүүдэд тулгамддаг асуудал юу гэж ер нь ярьдаг вэ? Чиний хувьд ч гэсэн ер нь хараг хүүхдүүд. Тийм хараг хүүхдүүдийн хараг хүүхдүүдийн одоо яг зүгээр ингээ би хүүхдүүдээр харж байхад бол тухайн үед бол намайг сургууль сурч байхад манай багш нар бол их сайн байсан, мундаг байсан. Одоо бол ингээ харж байхад зүгээр хүүхдийг яг ерөөсөө сайн шахаж өгөхгүй байгаа юм шиг надад ч санагдаад байна шүү дээ. Тэр сургууль багш боловсруучны асуудал, сургалтын багш боловсруучны сургалтын програм, хөтөлбөр
Жишээ нь одооноос бол ерөөсө хараагүй хүүхдийг бол ерөөсөө англи хэлд нь сайн, тэгэл компьютерт нь сайн болгоод төгсөж өсөх байхгүй 10 жилийн. Хамгийн сайн чаддаг зүйл юм. Тэгж яхад жишээ нь одоо компьютер одоо бол компьютер дээр хараагүй хүүхд бүрэн ажиллах боломжтой. Ямар ч төвшний юун дээр. Тэгж яхад одоо манай хүүхд чинь 7 8 дугаар анги орчод ах чинь л компьютерийн тэр юу нь сайн зааж өгөхгүй байдаг. Би гайхаад ерөөсөө яагаад ингэдэг юм бол. Тэгээд өөрөө тэр нэг сургуулийн дотроо захил маглаа сольж мөлөл ингээл айгүй юутай ингээл асуудалтай тэгэл юу л нэг сургуулийн систем ямар гэдэг нь ойлгомжгүй. Тэгээд би эрдэнэттэй байдаг болохоор дээрээ бас хөлөө олохгүй. Тийм хөлөө олохгүй байгаа. А бидний үед бол би лав ингээл ерөнхий боловсролын сургуульд ирээд 9 дугаар ангид ороо суралцаад бол надад ямар ч огт юм гайхааргүй юм байхгүй. Яг л сургуулийн юм яг л ижлэхэн үзчихсэн харжсэн хичээлүүд яг ижлэхэн байсан байхгүй надад тухайд бол одоо магадгүй манай хүүхд ирээд энд ерөнхий боловсрох юм бол жоохон сургуульд нь хоцрох маягтай ч юм уу тиймэрхүү байх болов уу гэж бас жоох эмээгдээдэг. Зүүдэндээ хамгийн сүүлд аав ээжтэйгээ хэзээ уулзсан бэ? За хай зүүдэнд орж ирэх. Орж ирлгүй хаа. Ээжигээ зүүдлэн, аавыгаа зүүдлэн. Тэгээд тэр яг зүүдлсний маргааш надад амар гоё юм шүү дээ. Сая за сүүлийн 7 хоног манаг бол зүүдлэг байна. Нэг сарын өмнө бол нэг ээжгээ нэг зүүдлсэн. Тий. Ямараар ер нь их зүүдэнд орж ирэх шүү. Сон хуучин байранда яг айгүйх зүүдэлж зүүд ингээ хар одоогийн байга орчиндөө биш. Яг нэг хууч ээж аваа хамт амьдарч байсан байранда. Ээж маань яг юм яриад тэгээ хүүхд мөхт маань байгаа юм. Одоогийн хүүхд мөхт ихнэр маань ингээл бөөнөр инээж хэрэгтэй. Ээж нь байгаа юм. Тэгж зөв аз жаргалтай маягийн зүүдэлжсэн. Өчигч аав ээжтэй зориулж дуудвал би аав ээжтэй зориулж яг ёстой дуулж байгаа. Зүгээр гаргасан яг тийм уран бүтээл байхгүй. Хамтлагтай байхдаа бол ээжтэй зориулж амьд бурхан гэдэг дуулжсэн тийм. Фото дуулжсэн. Гэлээд нүлээ бигээ. Айгу хит олжсэн шүү дээ. Тийм хойдог өөр хит олжсэн. Манай хамаатны жогоо өгтөө гэсэн чи одоо тэр нь бүр томсаар дугаар ингээд залуу болсон. Зүгээр тоглолтын дээр бол зүгээр шууд нэг амьд хөгжим мөгжмөлтэй бол ээжийн тухайд зөндөө дуулжсэн. Ханийн тухайд дуулжсэн би нэг удаа тоглолтын дээр. Хандаа зориулаад дуусна шууд ойлаад. Тэгээ болцсон чинь. Тэгээ намайг уулсан чинь манай хүн ичиж гарч яваад. Уулын доор үзэгчдийн тэнд ингээд зүгээр маань сууж мууж үзэхгүй шүү дээ зохион байгуулж байгаа тааш 10 урдны яваад. Тэгсэн намайг уулсан чинь сараа зоод гараа авчихсан. Тэгээ тойрч явж байгаа дуун дуусгаар нь орж ирсэн. Тэгээ би уулсан чинь яг тэр тоглолтын дээр манай үзчихсэн найз майзууд ярьдаг юм. Манай их жуулаад найзууд уулаад ер нь бүх хүмүүс уйлсан юм шүү дагаж уйлаад. Амьдрал ер нь байна шүү тий. Тий. Тэгээ амьдралд хайртай байх. Амьдралын тэр гоё эрч хүч урам сайхан энерги тэгэл аав ээжигээс сансан тэр сэтгэлийн битгэлийг одоо тайлах гэл энэ аялгын уран бүтээлээр дамжуулж хүн болгон өөрийн гэсэн тэр гоё зүйлийг олж авч идэг. Тэгээд Мөөжигийн дуусан доонуудад үнэхээр дуртай. Тэгээд бас нэг пенийх нэг ямар ч байсан 2 ч том цомгийн эзэн болчихсон өнөөдөр ингээд сууж гин. Тэгэлгүй яг би тэгээд Фениксэн дээр одоо нэрэ 2 дахь цомгоо бас өөрчилж билглээ. Миний нэрээ надад байхгүй цомог тийм байхгүй. Нодлон манай Эрдэнэтийн Батулзын Батэрдэн ах дэмжиж бид хоёр ч эхлээд радио дээр нэг юм дээр хамтарч ажиллаад тэнгүүтээ тэгээд миний цомгийг байна тэгэхээр болоод тэгээ яг сайхан дуунууд маань ингээ гараад ер нь болцсон байсан. Тэгээд их сайхан цомог бүтсэн. Тэгээ ерөнхийдөө нэг урамтэлч хүний хувьд бол хамгийн үнцэнтэй хамгийн одоо хүчнтэй тусал хөлсөн шингэсэн зүйл бол цомог гэдэг юм билээ. Тэгээд энэ сайхан цомгоо ястаа бэлгэлээ. За баярлаа. Дуучнаас ер нь цомог аавна гэдэг бол нөгөө хүмүүс ч айгүйх бэлгшээд шүү дээ. Тийм надад ч андын залгалдаг. Би ч анх нэг жавхлан эрдэнэт дээрэл нэг тоглолтоо хийж байхад дөнгөж гараал үйдсэн жавхлан дээр. Зайны галт дээр. Тэгээд жавхлан ирээд тоглолтоо хийсэн чи би тоглолтын дээр нь сууж ирсэн чи нөгөө хүмүүст ингээ урдуур нь яваад юугаа бэлгэлж байхдаа надаа тэр тухайн үед бол CD байх касет өгчээсэн баг. Тэгээд тэр касет ч надад бүр амар гоё тэгэлж. Нандин чадгалаа тий бүр. Тий нандин чадгалж унтглаа. Одоо FM радио бол арай өөр шүү дээ. Бид нарыг ажилтдаг байх үед бол та ингээл бүх олон CD, MP юу вэ тий бүгдээс нөгөө захиалсан дуугаа хайдаг. Компьютер шиг байсан юм шүү. Чамайг юунд ажиллах вэ? CD медиад. Намайг ажиллах үед чинь бүр касет байдаг байсан шүү дээ. Тэгээ бид нар чинь касетаа ингэж бүгдийн нэрт ингээд чагсаацсан. Тэгэл нөгөөдгөөсөө гаргаж ирэл. Намайг айгу нэг залуу ярьдаг байсан.
Гэхдээ нэг залуутай ингээд зүгээр таарсан чи ярьдаг байхгүй найзуудтай ярьж байгаа. Наа ч өстой амар мэддэг. Ингээд зүгээр кассета гаргаж ирээ сэгсэл хингүүт яг дуун явдаг. Бүр тийм хэмжээнд очтлоос тэр үеийн техник бол яг тийм байлаа тий. Тэрэнд нь тэгэл тохируулаад тэгэл ажиллаа сурцсан. Тийм радио бол үнэхээр хүчтэй. Хүн болгон сонсдог. Аюу гоё эсвэ шүү тий. За баярлалаа. Ингээд хувь зайны галтэр гээд гой нэр өгсөн байна. Тийм хувь зайны галтэр гээд дууныхаа нэр нэрсэн. Манай Монторопын Зизи гэж залуу юм хувь зайны галтэр гэдэг дуу чи дуулвал ер нь хүнд айгуу гоё хүрх юм шиг байна. Үгэн нэгэл надад тэгж авах өгчсэн. Тэгээ би Ардан Захараа энэ зохиолгоод яг миний 100% өөрийн урамтай. Би ч нөгөө хөвчлэн л ингээл найзууд хайрын санаагаал хүний одоо нэг хуучин дуулж исэн дууг энэ сэргээж дуулдаг гэсэн. Тэгээд энэ бол яг урд нь хүний дуулж байгаа үг цоошин нэр яг дуулж гаргаж ирсэн миний одоо нэрийн хувцс юм уу тийм үү. Хаартай дууны маань шүү. За баярлалаа. Гэр бүлтний эрүүлийн сайн сайхан бүхний хүсье. Тэгээд гэр бүлийн аз жаргал гэдэг бол одоо энэ дэлхийн хамгийн одоо үнэтэй баялаг. За тэгээд хүнийг одоо бүх сайхан энергиэр цэнгэлж идэг зүйл. Тэгээд гэр бүлтний сайн сайхны хүсье. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Нөгөө хүмүүс хэлдэг штэ. Энжин лам бурхан үргэлж ээж ахалтгай гэд. За баярлалаа. Эрүүл отор шигээ. За ингэ нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын соёлын зургийн ажилтан дуучин Мөнх-Эрдэнэ буюу Мөөжиг өргөдөө оролцлоо. Ингээд анхаарлаа хандуулан бидний ярилцлагыг хэсэг хоромч гэсэн тоглон сууж саатан сойргосон үзэгчтэй баярснаа илэрхийлье. Гэр бүлэрээ халуун дулаавар амьсгалын дор амралтынхаа өдрийг аятаа тухтай сайхан өнгөрүүлээрэ. Баяртай үзэгчтэй эрт дугаараар уулзъя. За чихвч зүнхөр жоохон удаа ярихаар жоохон яаж юм толгойн болгоогүй. Толгойч гайгүй. Яг нөгөө юугаа чихэрээ нэг оршноо мэддэг болохоор бүр шалгуур чинь дийсэн. Тэгээ шүү. Даа жоохон ам цангаад байд шүү.